Улсын хурлын чуулганы нэгдсэн уралдаан нар чөлөө төсвийн тухай шинжилсэн найруулга болон холбогдох босод туйл тогтоолын төслүүдийн эцсийн хэлцүүлгийг үргэлжлүүлэн явууллаа. Энэ өдрийн хурлаанаар эдийн засгийн байнгын хорогоор дэмжигдсэн саналлын томьёолуудаар санал хураалт явуулж дуусан хурлаанд оролцсон гишүүдийн олонхын саналаар хууль тогтоолын төслүүдийг баталлаа. Улсын хурлын чуулганы нэгдсэн уралдаанаар Монгол хэлний тухай хуулийн төслийн эцсийн хэлцүүлгийг хийж баталлаа. Хууль батлагдсанаар төр төрийн албаа хаагчид Уйгурчин бичгээ төлхөө эргэлэн харин иргэд аль бичгээ сонгох эрх нь нээлттэй. Мөн боловсрол соёлын шинжилгээ ухааны сайдын онцлоноор 2016 оны ерөнхий шалгалтаас эхэлж Монгол хэлний шалгалтад багтсан тестүүдийн 25% нь уйгурчин монгол бичгийн шалгалт эзлэх юм а. Хуулийг энэ оны 7-р сараас эхлэн хэрэгжихээр зааж өгчээ. Жил бүр сар шинийн баярын өмнө улсын хурлын дарга болон тамгын газрын удирдлагууд ахмад ажилтнуудаа хүлээн авч хүндэтгэл үзүүлдэг боломжлалтай. Монголын их хурлын дарга Зандаа хүүгийн энх бол 44 олон жил үр бүтээлтэй ажиллаж байгаад өндөр насны тэтгэврт гарсан ахмадуудаа төрийн ордонд хүлээн авч хүндэтгэл үзүүллээ. Нийслэлийн засаг даргын 2013-аас 2016 оны үйл ажиллагааны хөтөлбөр Ухаалаг Улаанбаатар төслийн үрээнд нийслэлийн засаг даргын тамгын газраас нийслэлийн хороо дүүрэгт эрүүл аюулгүй байдлын индекс тогтоож индексийг сайжруулах чиглэлээр ажиллаж байгаа. Эрүүл аюулгүй байдлын индексийн хүрээнд 2014 онд хэрэгжүүлсэн томоохон ажлууд Улаанбаатар хотын 2013 оны эрүүл аюулгүй байдлын индексийн шалгуур үзүүлэлт болон матрицыг хэрхэн боловсруулсан 2012 онтой харьцуулсан үр дүнг өчигдөр танилцууллаа. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн урлын дарга батлах тэргүүтэй төлөөлөгчд Сөүл хотын иргэдийн төлөөлөгчдийн урлын даргын урлагаар тус байгууллагаас зохион байгуулсан хотын санхүүгийн ил тод байдал сэдвэрт олон улсын баг хурлд оролцлоо. Говьтай аймгийн Баян уул сумын Алтан гац багийн Улаан хонд гэдэг газар үйлжиж буй малчны тэмээ галзуу өвчин тусчээ. Тэмээнээс сิจгтэй зүйл илэрсний дагуу зориудаар устгах нь дээж авч шинжилүүлэхэд лабораторийн шинжилгээгээр галзуу өвчин болох нь тогтоогдсон байна. Ийм тусламж засаг даргын захирамжаар 14 оны 20 цэрийн дэглэм тогтоосон байна.